гэн чиглэлээр. Тэгэхээр улсын хурал дахь сүрээгүй Монгол лобби бүлэг ажиллаж байгаа. Эрүүл мэндийн яам, засгийн газар, ерөнхий сайдын бас ивэлдор энэ сүрээгийн асуудлаар бол онцгой анхаарч 19 20 он 18 19 20 онд бол нэлээд ахиц гарах шаардлагатай байна гэж байгаа. Хүн амын дундах халдвар төвчл тэр дотроо сүрээгийн далд хэлбрээр бол бүр нэлээд тийм нийгмийн сэтгэл түгшээх үс хэмжээнд судалгааны дүн гарсан байна. Ялангуяа дунд сургуулийн сурагчдын дунд сүрээ явал далд хэлбрээр Монголын хүн амыг бол нэлээд идэцсэн байна. Ингээд энэ асуудал дээр бол лобби бүлэг ажиллаж байгаа. Тэгээд хит хит удаагийн ажлын хэсэг хуралдсан. За энэ 25 сарын 22-нд байна уу 23-нд хэлэлцүүлэг хийн сүрээгийн чиглэлээр. Тэгээ энэ зундаа нэлээд хитэн газруудад бүр бүхлээр нь хамарсан урьдчилан сэргийлэх илрүүлэх оншлох тийм нэлээд томоохон кампанит ажил өрнүүлнэ. Тэгээд үндсэндээ бол энийг нэлээд том үндэсний хөтөлбөр болгож хэрэгжүүлэх шаардлагатай байгаа гэдэг нэг асуудал байгаа. Нөгөө талаар сүрээгийн имлэг маань өөрөө хүн амын төвлөрлөөс хол агаар ус сайтай ийм газар байршиж явах ёстой. Одоогийн байдлаар халдвар төвчин судлалын төвийн яг Улаанбаатар хотын төвд бужигнсан ийм газар зориултын бус газар гэсэн үг шүү дээ. Ийм газар ингээд жижигхэн 30 ортой үлүүдээ нэг цөөхөн хэдэн ортой ингээд үйл ажиллагаа явуулж байгаа юм байна лээ. Тэгэхээр маргааш байнгын хорооны гишүүд бас өглөө 9 цагаас халдвар төвчин судлын үндэсний төв дээр ажиллана. Бас гишүүдтэй зардуулхад яг энэ халдвар төвчин судлын үндэсний төв сүрээгийн нөхцөл байдлаа газар дээр нь танилцах учраас гишүүд бас өргөнөөр оролцоорой гэдэг ийм асуудлыг ярьж байгаа. Тэгэхээр энэ хоёр асуудал дээр Монголын төр үнэхээр анхаарахаас өөр аргагүй болсон байна гэдэг үүднээс эргэжил 2019 оны үндсэн чиглэл дээр энэ ганцхан халдвар төвчин юу халдвар бус өвчин гэдэг үндсэн чиглэлийн 15.2 дээр яваад байна. Халдвар төвчний асуудлаа бол ингээд орхичоод байна. Тэгэхээр энэ дээр халдвар төвчин ялангуяа сүрье за энэ сүрээгийн эрт илрүүлэг онцлогоотой чи хамт маш олон төрлийн өвч ялангуяа бэлгийн замын халдвар төвчин одоох гэдэг юм уу өөр бусад халдвар төвчнүүдийг бас нэг шинжилгээгээр илрүүлгээр илрүүлчих боломжтой байхгүй юу. Тэгэхээр ийм нэлээ өргөн хүрээнд энэ халдвар төвчнийг бол одоо эрт илрүүлэх оншлох эмчлэх шаардлагатай байгаа. Манайх бол хуулиндаа сүрээг илрүүлэх юу оншлох эмчлэх нь бол үн төлбөргүй гэсэн байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө энэ дээр бол төрөөс бодлого гаргаж ингэж энэ нэгдсэн зохион байгуулалтад ажиллахгүй байгаа учраас энэ дээр анхаарах шаардлагатай байна гэдэг үднээс энэ жил 18 он 19 онуудад тодорхой ажлууд хийхээр ингэж төлөвлөж байгаа. За тодорхой төвшөнд эрүүл мэндийн яамны удирдлага ерөнхий сайдын нийгмийн зөвлөх интертэй бол яриад ажлын хэсэг ажиллаж байгаа учраас энэ дээр нэг тийм заалт оруулах шаардлагатай байна гэдэг үднээс халдвар төвчнийг илрүүлэх онцлох эмчлэх гээд халдвартын хар сүрээ гэдэг маягаар ингээд 15.6 гээд нэмэлтээр ингээд оруулаад явъя. 19 онд хөрөг төвчнгөө 50% одоо шаардлагадах хөрөнгийн хүсэрэг 0.5 тэрбум буюу 500 сая төгрөг тавих ийм шаардлагатай байна гэд хариуцах байгууллага эрүүл мэндийн яам. 15.7 дээр сүрээгийн имлэгийн барилгатай болъё. Нийслэлийн засаг даргаар бичиг явцсан. За бас энийг халдвар төвчин судлалын төвийнхэн хөөцөлдөж байгаа. Газрын асуудлаа судалж байна. Тэгээд энэ зундаа зураг төсвийн бэлэн болгоно гэж ажиллаж байгаа. Тэгэхээр 360 ортой сүрээгийн нэгдсэн имлэгийн барилгыг одоо энэ 19 оноос эхлүүлэхээс өөр аргагүй болсон байна. Тэгэхээр энэ дээр бол бид нар үндэсний зөвлөгөө намар хийн. Тэр дээр ч яригдах бах. Ерөнхий сайдын ивэлдор энэ сүрээгийн асуудал, халдвар төвчний асуудлыг явуулъя гэдэг дээр ингэж ярьж байгаа учраас энэ асуудал яригданаа. Тэр дээргүй энэ намар төсөв хилцгэд яригдах учраас наана нь үндсэн чиглэлдээ оруулаад явах нь зөвөө гэдэг үднээс 15.7 дээр нэг юм саналтай. А имлэгийн нөхдүүд тэр зураг төвшин урьдчилсан юу тээцүүгийн байдлаар нэг 20 тэрбум төгрөгийн асуудал яригдах байх гэж байна. Тэгэхээр эхний ээлжинд нэг 50% гүйцэтгэлтэйгээр 19 онд 10 тэрбум төгрөгийн асуудал яригдах байхаа гэдэг ийм хоёр санал байгаа. Тэгээ энийг зарчмын зөрүүдээ саналын томьёолоор санал хураалганаа. За ингээд